За өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр буюу 12-ноос 13-ны шилжигшин нь бол одоо гоё үйлдвэрийн үйлдвэрдэр хүмүүс ямар нэгэн одоо химийн бодисонд одоо хортлоод хордлогын үндэсний төвд ирлээ гэсэн мэдээллийг улс шүнийн одоо тэгтэг цагийн үйлдвэр эрүүл мэндийн яам авсан. За энэ мэдээллийн дагуу одоо тандал судалгааг манай нийгмийн эрүүл мэндийн төв аа тэгээд хордлогын үндэсний төвийн эмчнэр бол одоо өвчтөнтэйгээ одоо харьцаж ингэж одоо ажилласан байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бол хоёр хүн бол одоо хордож ирсэн. За ингэхдээ харамсалтай нь бол нэг хүн маань бол эмнэлгийн тусламж авч чадаагүй. Төгнийхээ тэрэг дотор бол одоо нас орсон. За ингээд 13-ны өглөө одоо үндсэн гоёгийн үйлдвэрийн ажилчид болох тухайн одоо осол болсон газрын хажуу талын одоо өрөөнд байсан 14 хүн бол ирж одоо эмнэлэгт бас үзүүлсэн. За энэ хүмүүсээс бол одоо хордлогын шинж тэмдэг илэрсэн хоёр одоо хүнийг бол хордлогын үндэсний төвд одоо тусгаарлаж эмчилгээнд оруулсан. За одоогийн байдлаар бол нийт 4 хүн бол одоо эмнэлэгт хэвтсэн. За 4 хүнээс бол 1 хүн хөндөвтөр, 1-нд хүн нь бол маш хүнд. За 2 нь бол дунд зэрэг гэсэн ийм биеийн байдлаар байсан. За одоогийн байдлаар бол одоо хөнгөн зэрэгтэй байгаа 2 хүн маанууд эмнэлгээс эмчлэгдэж гарсан. За 2 өвчтөн бол эмнэлэгт хэвтэж байна. За ялангуяа хүнд байсан өвчтний мань одоо биеийн байдал бол сайжирч амин үзүүлэлтүүд бол одоо дээшилсэн юм байгаа. За урчилсан байдлаар бол бензиний одоо хордлогоо гэж онш тавин одоо эмчилгээ үйлчилгээг бол одоо хийгдэж байгаа. Тэгэхээр тухайн үед одоо байсан тундал судалгааны үр дүнд бол энэ шал өрөмдөж исэн энэ одоо жижиг аврын машин бол бензинээр ажилладаг юм байна. А хэдийгээр энэ бол хэмжээний хувьд одоо жижигхэн боловч орчин тойрондоо нэлээд битүү тийм битүү орто орчныг одоо бүрдүүлсэн юм байгаа. За хоёрдугаарт нь бол бас энэ өвчтнүүдийн одоо клиникт илэрч байгаа шинж тэмдгийг хараад нэлээд хурдан явцтай хүнд амархан одоо бас биеийн байдал одоо сайжрах юм боломжтой ийм одоо байгаа байдлаас нь үндслээд ерөнхийдөө бол ихний байдлаар бол урчилсан байдлаар бензиний хордлох одоо байх магадaltaй гэж одоо үзэж байгаа. Цаашдаа бол одоо бас өвчтнүүдээс авсан шинжилгээний одоо нарийн дөнгүүд гарахаар одоо ослын шалтгаан бол нэлээд одоо тод тодорхой одоо болно. Ер нь бол манайд сүүлийн одоо он гарсаар бол угарын хийн хордлогын 16 тохиолдол бүртгэгдсэн байдгийг. 16 тохиолдол энд бол Баян Өлгий, Өмнөгов аймаг, нийслэлийн одоо Баян зүрхт үүрэгт. За ихэнх тохиолдлууд бол дандаа ахуйн одоо нөхцөлд. Ахуйн орчинд одоо хүүхдийг галлаад одоо ин гэртээ их орхисон, чаажилсан, за гэртээ одоо унтсан, за мөн одоо бас машин дотор одоо цовтруулах ундаа хэтрүүлэн хэрглэж хагаад машинаа одоо халааж хагаад угарцсан ийм тохиолдлууд бол гээд байдаг. За ерөнхийдөө бас химийн бодисын хордлогууд бол он гараад бол 9 гарсан байгаа. Энэ нь бол голцоо одоо гол төлөв 3 тохиолдол нь бол одоо ямар нэгэн ийм зүйлийг одоо спирт арих гэж одоо андуурч уусантай холбоотойгоор ийм химийн хордлогууд бас гардаг.